нуур цөөрөм гол ус ширгэж өгөө болж байна. Тэгээд янз бүрийн нөхцөл байдлаас болоод ингээд энэ их өөрчлөгдөж байгаа. Хүний буруутай айл үйл ажиллагаа байгалийн үзэгдлүүд байгаа. Үерчтэй бороо мөндөрчин гэтэл хүчтэй цохилтонд ургамал маань өөрөө гэмтэж тасардаад. Хэмжээ ногоочин бол өндөөл нэг услагддаг зүйл. Тэгэхээр ус ерөн тогтмол хэрэгтэй гэсэн үг. Холоос зөөж үснэ гэдэг чинь өөрөө айгүй том асуудал байхгүй юу? Нөтр мод их таснаас олж ороосоо ус ундраг түгээдэг болохоор нөтр мод тастаалах юм бол ерөнхийдөө энэ манай байгаль дэлхийн маань байхгүй болно л гэсэн. Тэрийг хамгаалж иж бид нар энэ бэлчээрээ авч үлдээж ургамал усаа хамгаалж байна л гэсэн. Төслийн хүрээнд эмэгтэйчүүд өөрсдийн болон орон нутгийн иргэдийн нөөц бололцоогд ажиллан орон нутагтаа тулгараад байгаа олон асуудлуудыг шийдвэрлэхэд хувь нэмрээ оруулан ажиллаж дараах үр дүнг гаргалаа. Үүнд уур амьсгалын өөрчлөлтийн талаарх ойлголтыг олон нийтэд таниулах ажлыг зохион байгуулж, охид эмэгтэйчүүдийн ундны болон хэрэглээний усны чанар хүртээмжийг сайжруулах санаачлалуудыг хэрэгжүүлж, уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөллийг бууруулах хөтөлбөр үйл ажиллагаанд гендерийн үнэлгээ хийж танилцуулж, төр, иргэний нийгмийн байгууллагын хамтын ажиллагаа 3 тал түншлийг хөгжүүлэх суурийг тавьсан. Өнөөдрийн байдлаар энэхүү төсөл 20 аймагт хэрэгжиж, 50 тэтгэлэгт түнштэй 20,000 гарын шууд үр шим хүртэгчдтэй болон өргөжсөн байна. Монголын эмэгтэйчүүдийн сангийн тэтгэлэг олгох стратегийн чиглэлийн хүрээнд бид байгаль орчин ба эмэгтэйчүүдийн манлайллын чиглэл тэтгэлэг олгодог. За тэгээ уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөг бууруулахад эмэгтэйчүүдийн оролцоо манлайллыг нэмэгдүүлэх төсөл буюу ГАГА 2 төсөл маань 2021-ээс 2025 оны хооронд хэрэгжиж байгаа. Одоо энэ төслийн хүрээнд бид жилдээ 15 орчим төрийн бас байгууллага төсөл хэрэгжүүлэх тэтгэлэг олгодог. За өнгөрсөн 2021 оноос хойш одоогоор нийт 70 орчим байгууллагт тэтгэлэг олгоод байна. Сүүлийн 2 жилд илүү ус гэсэн сэдвээр тэтгэлгээ зарлаад бас энэ чиглэлд үйл ажиллагаа хэрэгжүүлэх байгууллагт тэтгэлэг олгосон. Тухайлах юм бол үерээс хамгаалах далан байгуулах, булгийн шанд ихийг хамгаалах, мөн дээрээс нь ус хуримтлуулах болон саарл усыг дахин ашиглах гэх зэрэг төслүүд байна. Энэ дээр төслийг хэрэгжүүлэх явцдаа илүү хамт олон нийтийн оролцоод хангахад илүү дэмжиж ажилладаг. Тэгээд төслийн үйл ажиллагаанаас гадна ГАГА 2 төслийн хүрээнд тэтгэлэг авж байгаа төрийн бас байгууллагуудынхаа хоорондын хамтын ажиллагааг бэхжүүлэх, өргөжүүлэхэд бас дэмжиж ажилладаг. Байгалийн одоо энэ давуу хүчин зүйл гэдэг чинь бол ерөнхийдөө хүмүүсийн амьдралд маш их сөрөг нөлөөтэй болж байгаа л дээ. Тэгээ энэ утгаараа бид нар бас яг уур амьсгалыг бас илүү сонирхож тэгээ энэ чиглэл рүү бид нар өөрсдийнхээ чадах хэмжээнд хувь нэмрээ оруулах гэсэн үүднээс одоо бид нар энэ төслийг бас хэрэгжүүлсэн. Тэгээ эмэгтэйчүүдийн сангийн одоо энэ санхүүгийн дэмжлэгтэйгээр бид нар энэ одоо бүрхийн аршааныг ингэж тогтчулсан байгаа. Борооны усыг ингэж хоримтлуулж нэг талаа зөөврийн усны ажлыг хөнгөвчлөхөөс гадна нөгөө талаа энэ борооны ус ч өөрөө нөгөө нэг хүлэмжийн ногоонд амин дэмүүдийг өгчөөдөг зүйл байхгүй. Одоо худгийн шууд гүний уснаас сусланаас хамаагүй дэмтэй байдаг байхгүй. Ургац илүү сайн аавна гэсэн. Улаан талбай гэдэг чинь өөрөө нөгөө цаг агаарын нөхцөл байдлыг л одоо эрсдлийг л даван туулж байгаа л гэсэн үг л дээ. Одоо энэ жил гэхэд л одоо цаг агаарын тэр ерөнхий төлөв дээр бол одоо хурд хүнс багтаа гэж шүү дээ олон жилийн дундажаас. Тэгээд нэг туслахаатай байж л бид нар ургац аавна. Тэгээд яг байгалийн услахыг харах юм бол одоо намартаа ургац аавч чадахгүй. Яг ийд ургах үеэр нь бороо хур орохгүй бол услахаа өгчээж л ургацаа алдахгүй аавна гэсэн үг л дээ. Амьсгалын өөрчлөлт нь болохоор өвлийн уйлралт болохоор чочор байн хүүтрэхгүй ч гэсэндээ чочор хүүтрэл. Тэрнээс олж өвс хит чочор хөрсөндөө хөлдөж зуных нь уйлралт болохоор хит хурцснаар тусаж тухай өвсийг, ургамлыг нараараа ээж, гэмтээж тэрний улмаас хатсны улмаас нь ургамал маань урхаа болсон. Монголын эмэгтэйчүүдийн сан гендер ба ногоон улсын төлөө олон улсын эвсэлд 2016 оноос нэгдэн орж уур амьсгалын өөрчлөлтийн үр нөлөөг бууруулах үйл ажиллагаанд эмэгтэйчүүдийн манлайлал төслийг хэрэгжүүлж эхэлсэн юм. Энэхүү төсөл нь эмэгтэйчүүдийн эрх, байгаль орчны төлөө тэмцэж байгаа орон нутгийн хөдөлгөөн, эмэгтэйчүүдийн байгууллага бүлгүүдийг нэгтгэж олон улсын түвшинд бэхжүүлэх зорилготой. Хувьдаа тарьдаг байж байгаад энэ төслийн хүрээнд ирж нэгдэж сургалтанд суугаад би энийг таньдаг болоод бүх юмнаас мэдээлэл авч जैन, сургалт семинар сууж जैन. Малчид бидгүй ариун үйлдэлүүд болохоор нөхөрлөл гэж байгуулсан байгаа. Нөхөрлөлөөрөө болохоор тухайн амаа хашаалж бэлчээрээ хамгаалах үүднээс. Бэлчээрээ хамгаалж яана гэдэг нь болохоор зундаа болохоор тухайн өвлжөөгөө хамгаалаад өвлжөөр үгээ мал оруулахгүйгээр хашаалаад ээж дараалалаар 7 хоногт 2 удаа 3 удаа ээж дараалалаар
малуудаа орсон малуудаа хөөж гаргах маягаар бэлчээрээ хамгаалж ажиллаж байгаа. Манай ногоочтын бүлэг манд байснараа бид нар өмнө нь бол одоос 2 жил гарны өмнө бол тустай байдаг байсан. 2 жилийн гарнаас их бүлэг болоо хийсэн. Давуу тал нь гэх юм бол нөө бие биендээ одоо туршлага мэдлэгээ хуваалцах, Амар бие бинийгээ гэл нүүдэл суудлаас ахгуулаад мод төлөө бүх юм нэрээ хамтдаа. нэгнийхээ байгаа ямиг байхгүйгаараа нөхөхтэй тийм зүйл дээр айгуу тус нэмтэй. Одоо манай нөхөрлөхөд 20 гишүүнтэйгээр явагдаж байна. Одоо мэдээж бэлчээр дээрээс ярихад одоо малын тоо өссөн байгаа. Тэрнээс одоо энэ чанаргүй малыг багасгаад чанартай зөвхөн маллаад ноосноолоор тийм чиглэлээр улам сайжруулад явах төлөвлөгөөтэй байгаа.